Тэд Банди, Америкийн цовдор залуучин хулгайч, хүчирхийлэгч, ёстой 9 шидэнд бүрдсэн нэгэн байв. Тэрээр Америк нэгдсэн улсад янз бүрийн мужуудад 50 эмэгтэйгээ хөнөөсөн гэдгийг хүлээн зөвшөрсөн байна. Боловсон төрхтэй сайхан залуу, танихгүй эмэгтэйд очин, "Сайн уу, намайг Тэд гэдэг" гэж хэлээд танилцдаг. Гарамсавтай энэ уулзалт бүхэн тухай бүртээ эмгэнэт үхлээр төгсдөг байв. Тэрээр бүсгүйчүүдийг яг л соронзон шиг татдаг нэгэн байж. Түүний энэ эвдэг хитгэн үг хамгийн багаар бодход 50 орчим эмэгтэй амийг цааш нь харуулсан байна. Аргач үгүй биз, танивцсан залуу нь гаж донтой алуурчин байна гэж ер нь ямар эмэгтэй хүн бодох вэ? Ер нь хідэн эмэгтэйгээс хідэн тэгж бодох бол. Банди өөрийнхөө гадаад төрх эвдэг байдлаараа төрий барин бүхий л Америк даяар үхлийн ирч болон аявдаг байсан нэгэн. Тэрээр гэмт хэрэг үйлдсэний дараа хохирогчдийн цогцтой бэлгийн харилцаанд ордог байсан бөгөөд амийг нь хөнөөсөн бүсгүйчүүдээс 12-ийнх нь толгойг тастан гэртээ авчирч хадгалсан байна. Бүр түүний өмгөөлөгч хүртэл Тэд бол муу муухайгийн тодорхойлолт, жинхэнэ сатааны хүүхэд гэж хэлээд өмгөөлөхөс татгалзаж байсан удаа бий. Тэрээр Вермонт мужийн Берлингтонд ганц бие эмэгтэй айлын ганц хүүхэд болж төрсэн байна. 19 настай их Луиза Куэл хүүгийн 4 нас хүртэл тарчихсан байранд амьдраад Америкийн нөгөө тал дахь Вашингтон мужид очин амьдарсан байна. Тэнд тэрээр Жонни Банди хэмээх залуутай гэрлэж дахиад 4 хүүхэдтэй болсон байдаг. Тэд тэнд дунд сургуульд сурч хөнгөн атлетикийн багт хичээлсэж, дараа нь Вашингтонд их сургуульд хуулийн ангийн оюутан болсон байна. Тэр энэ үеэс л харгас тогломоор нааддаг болж эхэлж, хэд хэдэн сургуульд дамжиж байгаад сургуулийн хаяж бүгд найрамдахчуудын сонгуулийн сурталчилгаанд ажиллаж, 1969 онд Филадельфияд очихдоо тэр энэ том гүрэнд гэмт хэрэг хийсэн ч баригдахгүй явж болох юм гэдэг санаанх төрсэн байна. 1971 онд Вашингтонд эргэж ирж, хүчирхийллийн золиос болгоцтод туслах төвд зөвлөхөөр ажиллаж эхэлсэн байдаг. Тэрээр тэнд нийгэм судлаач, Америк дахь эрүүгийн түүхийн тухай хэд хэдэн ном бичсэн Энн Рултай хамт ажиллаж байсан байна. Тэрээр Бандийн хэргийн талаар хожим нь, "Хүмүүс надаас Тэдийн тухай асуухад би энэ бол Вашингтонд хамгийн сайн мэддэг хүн" гэдэг байлаа. Тэр улс төр сонирхдаг хүнийг өөртөө татаж чаддаг сайхан залуу байсан. "Бид хоёр сайхан харилцаатай. Түүнийг би ийм аимшигтай маньяк алуурчин гэж хэлж чадахгүй. Ёстой тэгэж санаанд бууж байгаагүй юм байна. Хамгийн сүүлд цаасцуулахын өмнө харахтаа ийм хүнд итгэж болно гэж үгэж бодогдож байсан." Банди Вашингтонд ажиллаж байхдаа нэгэн удаа хүчирхийллийн тухай брошюр бичиж тэндээ хүчирхийлэгчдийн олонх нь тийм ч өвчтэй хүмүүс байдаггүй. Тэд өөрийн хүсэл зоригийг бусдад тулхан хүлээлгэж болно гэж л итгэдэг хүмүүс байдаг гэж бичиж байжээ. Тэр анх 1974 онд 28 настайдаа хуулийн ангийн оюутан Линда Энн Хилли гэдэг 20 настай бүсгүйг хөнөөсөн байна. 1-р сарын 31-ний өглөө тэр бүсгүй орон нутгийн радио станцаар цанын балзын тухай мэдээлэл бэлгэх ёстой байж. Цаг нь болцоход алга байхаар нь нийтийн байрны хөршин өрөөнд нь ороход бүсгүй хэдийнэ амьсгал хураасан байдалтай байж. Үүнээс 6-7 хоногийн дараа 3-р сард Дона Мэнсон байрнаас гараад хотын захад болох оюутны концертод очихоор яваад сураггүй алга болсон. 1 сарын дараа 18 настай Сьюзен Ренкорд бүсгүй их сургуулиас кино театрт орохоор яваад бас алга болов. Ингээд л жагсаалт үргэлжилж эхлэх нь тэр 5-р сарын 6-нд 22 настай Роберт Паркс, 6-р сарын 6-нд Бренда Бол, 6-р сарын 16-нд Джордж Хокинс нараа тус тус алга болцгоов. Олон мянган хүний дунд Вашингтон мужийн нуурын эрэг дээр Жанис Ор гэдэг бүсгүй рүү гараа сольсон нэгэн залуу дөхөж очоод машин дээр завин ачхад минь туслаач гэж гуйжээ. 23 настай бүсгүй ч хувцас дугуйгаан аваад түүнтэй хамт машин руу очсон байна. Ингээд л хөрхи бүсгүй Тэдийн 7 дахь золиос болох нь тэр. Эрдэн тэр өдрөө Денайс Нейсленд гэдэг бүсгүй нийтийн бие засах газар орохоор яваад мөн л алга болов. Сарын дараа Жанис Денайс хоёрын цогцсыг модон дотроос олсон байна. Тэднийг хүчирхийлж нүцгэлэн хайсан байдалтайгаар олчээ. Тэр өдөр гараа сольсон эвдэг залуу 10-ад бүсгүүтэй ярилцахыг оролдсон. Тэр бүгдэд л "Сайн уу, намайг Тэд гэдэг" гэж байсныг сүүлд амьд үлдсэн бүсгүйчүүд гэрчилсэн юм. Энэ мэтээр олон эмэгтэй амьд хүрсэн түүнийг эцэст нь барьж шүүх урлан болов. Шүүх урлын өмнө мөрдөн шалгах ажиллагааны хүрээнд гэрт нь нэгждэг хийхэд олон зуун хайрын захиа олдсон байна. Бүр Тэдэд гэрлэх санав тавьсан захиянууд ч овоолостой байж. Гэхдээ түүнийг хэн хоньны арьс нөмрсөн чон байсныг нь мэдэх билээ. Шүүх хурлын үеэр шүүгч хүртэл Тэд Бандиг хараад түүнийг гаж донтой алуурчин гэхэд итгэж өгөхгүй байсан гэдэг. Олон сар үргэлжилсэн шүүх хурлын эцэст аимшигт алдахуд хохирогчдын нэрсийн жагсаалтыг эцэст нь тэр хүлээн зөвшөөрч
Би энэ бүхнийг хийсэн гэж өөрийн амаар хэлсэн юм. Гэхдээ цагдаахын түүнийг 50-аас ч олон хүний амь насыг хөнөөсөн байх гэж үздэг байна. Магадгүй Тэд Банди өөрөө ч тоогоон алдаа биз. Холбооны шүүхийн шийдвэрээр түүнийг 1989 оны 2-р сард Гейнсмитийн шорондод цаазаар авчээ. Та бүхэн тэгээд манай сувгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэлзүйн трейлер зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сувгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартуузай.